За Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын дээд шүүхэд нэр дэвшүүлэхээр хоёр нэр дэвшигчийг их хурд танилцуулж байгаа. Хуульчин байгаа орноор танилцсан. За энэ дотроос одоо улсын дээд шүүхэд нэр дэвшиж байгаа шүүх цогтын хувьд бол шүүн туслах ажиллагааны туршлагатай, эрдэмтэн шинжилгээний судалгааны туршлагатай, мөн одоо салбартаа нэр хүндтэй хуульчийн хувьд бол дэмжиж байгаа. За хоёр нэр дэвшигчийн нэг нэр дэвшигчтэр нь бас одоо нэгэн маргаан гарсан. Ийм асуудал бол хуульчин байгаа ондор одоо болсон. За энэ одоо юутай холбоотой вэ гэдгийг бас тодруулж ярих хэрэгтэй байхаа гэж би бодож байгаа юм. За ер нь одоо нэг зарчмын асуудал байна. Энэ бол улсын дээд шүүхийн шүүгчд тавих болцоо шаардлагыг одоо өндөрслөх шаардлага бол байгаа. Би бол юу гэж үздэг вэ гэхээр улсын дээд шүүхийн шүүгч бол шүүн таслах ажиллагааны туршлагатай байх ёстой гэж үздэг юм. Одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа шүүгч хэрэгцүү байдлын хуулиар бол за өмгөөлөгч одоо дээд шүүхийн шүүгч болж болно, прокурор болж болно. За шүүгчээр ажиллажсэн хүнээс гадна аль нэгэн одоо хууль зүйн сургууль багшлж байгаа 10-аас доош шүүгчээр багшлсан багш үртэл одоо дээд шүүхийн шүүгч болох боломж нь байгаад байгаа юм. Хуулиараа нээлттэй байна. Ингээд яг хөөхөр шүүн таслах ажиллагааны туршлагагүй хүн анхан болон дав заалдах шатны шүүхийн шийдвэрийг одоо хянаж штэ. Үндслэх хянаж гэн эцсийн шийдвэр гаргаад байна. Энэ бол одоо тавигдах шаардлага нь зүг нь бол анхан шатныхаа шүүхийн шийдвэрийг хянаж байгаа дав заалдах шатны шүүхийн шүүгчэд бол тавьж байгаа шаардлага нь өндөр байгаад байна. Анхан шатнда 5 жилээс доош ажилласан байх шаардлага тавьдаг байхад дээд шүүхийн шүүгчэд анхан болон дав шатнд ажилласан байхын шаардлага тавихгүй байгаа юм аа. Ийм учраас ер нь бол цаашдаа анхан болон дав заалдах шатанд 10-15-аас дээш жил ажилласан хүн л одоо дээд шүүхийн шүүгч болмоор байгаа. Одоо цогц шүүгчийн хувьд бол одоо 16 жил ажилласан байна шүү дээ. Ингээд ороод ирвэл болж. Цаашдаа энэ асуудал дээр анхаарах ёстой. А шүүхийн эрхт зөвлөлийг энийг бас хууль зорч оруулж ирлээ гэдэг. Энэ бол бас тийм байхгүй. Ягаад гэвэл шүүхийн эрхт зөвлөлийн Батбаяр дахь одоо энд бас буруудах үндэс харагдахгүй байгаа юм. Ягаад гэвэл өнөөдрийн хүчин төгөлдөр хуулиар өмгөөлөгч болон энэ хууль зүйн сургууль багшилж байгаа хүмүүс 10 жил ажилласан л бол мэрэгчлэр ажилласан бол а дээд шүүгч нэг төрш хэрэг нээлттэй байгаад байна шүү дээ. А ийм учраас цаашдаа энэ шүүхийн одоо багц хөл хэлцэх явцдаа энэ дээд шүүгчдэд тавих одоо үндслэх шаардлагыг бол нэмэгдүүлж болдог шаардлага нэмэгдүүлэх юм зайлшгүй шаардлага байна. За ер нь бол энэ шүүх мэдлийг бол шүүх хэрэгжүүлдэг. Ийм учраас шүүгч бол үндсэн хуульд тусгагдсан цөөхөн даалгавар тушаалтны нэг шүү дээ. Ийм учраас энэ хүний эрх хөгжлөөний баталгаа болдог энэ шүүгчийнхээ хувьд энэ тавигдах шаардлагыг цаашдаа бүр үндсэн хуульд оруулах ёстой гэж би бодож байна. Энэ асуудлыг бас би үнсөөл хэлцэж байгаа хэрэг бас энэ ярьж байсан. Энэ асуудлыг бол одоо цаашдаа манай шүүхийн хууль дээр ажиллаж байгаа ажлын хэсгийнхэн манад нэг анхаарч энэ дээд шүүхийн шүүгчд тавигдах шаардлагыг өдөрсөх шаардлагатай байгаа шүү гэдэг хэлье гэж бодож байна. За, үг хэллээ.